Орон сууцны чиглэлээр хоёр дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа туршлагатай Харганы ус констракшн компани нь шинээр баригдсан 12 айлын орон сууцны цөөхөн үлдсэн байруудаа захиалга авч эхлээд байна. Та хэдний байрнаас гал тогоо тусдаа, гал тогооны өрөө нэгтэй гэсэн 55-аас 60 м квадрат талбайтай хоёр өрөө байрнуудаа сонгож захиалга өгөх боломжтой бөгөөд метр квадрат нь 1 сая 200 мянган төгрөгөөр үнэлэгдэж байна. Өрөөний дотоод интерьер дизайн, зохион байгуулалт ашиглалтын хувьд сайтай дээр хотын төвийн А зэрэглэлийн бүсэд төв зам дагуу худалдаа үйлчилгээний газар, сургууль цэцэрлэгтэйгээ ойрхоноос гадна гаднах орчны тохижилтондоо анхаарч хүүхдийн тоглоомын талбай, автомашины зогсоол, амар зуух газар зэрэг бүхий л асуудлыг иж бүрнээр шийдэж өгснөөрөө давуу талтай юм. Тус компани байр худалдаж авсан айл өрхийн дунд дөрвөн азтан тодруулж байгаа бөгөөд супер азтан Приус 20 машин хоржихоос гадна гал тогооны иж бүрэн тавилга, 42 инчийн LCD телевиз, тоосны мангас тоос сорогчийн азтнуудыг тодруулах юм. Цөөхөн байр үлдсэн тул та амжиж захиалга өгч сугалаанд оролцоорой. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 94 Т4 10 11 91 60 60 61 утсаар холбогдон аваарай.